та бүхэнд энэ өглөө нэмэнд хүргэе. 24 оны төсөв батлахад Улаанбаатар 70 задгад чиглэлийн замыг энэ Дэлхийн банкны 100 сая долларын зээлийн хүрээнд засварлана гэд их засвар хийнэ гэд зам тээврийн хөгжлийн яамнаас ч одоо мэдэгдчихсэн. Дараа нь одоо төсөв хэлцэх үеэр ч бас энд суусан. Ингэж орсон байгаа. Тэгээ энэ төсөл дээр байгаа одоо энэ дурдахдсан замууд дотор энэ байхгүй байх юм. Энэ дээр би тодруулга авах гэсэн. Энэ ягаад хаягдчихуу яа? Уг нь төсөв дээр яригдаад орцсон байж байгаа шүү дээ. Хууль болоод батлагдсан байгаа. За Наранбаатар гүшинээс үл ингэж орох. За Бямцөгч цайдын микрофон өгье. Бямцөгч цайд хариулъя. Энэ бас их чухал зам юм аа. 70 задгадаас Мандалгоо Төв аймаг чиглэлд энэ тавьсан зам дээр үндсэндээ бид нар бас нөө даац цэцрүүлээд мэдлэг тээвэрлээд шатхуун тээвэрлээд үндсэндээ энэ зам бол нэлээ эвдэрсэн байгаа. Энийг засах гээд одоо бас хөрөнгө их усөөр нэлээд одоо хайж байгаа. Монгол улс ерөнхий сайд бас Мандалгоо Дундгов аймагт ажиллах үеэрээ Өмнөгов аймагт ажиллах үеэрээ бас одоо энэ замыг засна гэдэг асуудлыг бас илэрхийлсэн. Тэг үүнтэй холбоотойгоор бид нар сангийн хамтаа нэлээд сайн ярилцсан. Дэлхийн банкныхантай санал солилцож байгаа. Энэ одоо зээлийн хилцээр батлагдсны дараа бас тодорхой зохицуултууд хийгээд энэ зам руу бас тодорхой хуваарлтууд хийж болох юм аа гэдэг байдлаар үндсэндээ бол ярилцж ажиллаж байгаа. Энд дээр сангийн амны ялангуяа одоо сангийн ам 2024 оны төсөв батлах үеэр бас тийм үү улсын төсвийн хөрөнгө оруулалтаас энэ зам дээр мөнгө тавиа гэдэг асуудал бид ярьсан. А гэхдээ тухай үед ярьж хагаад энэ зээлийн хилцээрийг батлах юу батлсны дараа бас дотор нь зохицуулт хийж болох юм гэдэг агуулгаар үндсэндээ сангийн амны нэлээд одоо хариуцж ажиллая гэдэг байдлаар шийдсэн байгаа. Тийм болохоор үндсэн зээлийн хилцээ батлагдсны дараа бол зохицуулт хийж энэ одоо бас дотор нь гүйлгэх юм байдлаар энэ ажлыг шийдэх одоо төлөвлөж байгаа гэдэг танд хэлье. Энэ гарцаа авахгүй санхарах ёстой засах ёстой юм зам байгаа. Ойлгож байгаа. За Бямцөгч цайд баярлалаа. Наа чин бол 2019 онд 18 он $4 тэрбум 19 онд 9.7 тэрбум төгрөгөөр засвар хийсэн юм билээ. Яг тэр энэ чинь нөгөө мэдлэн хүн таацсан машинуудын засгийн газрын тогтоолтой. Тэрнээс болоод эвдрээд байгаа. Тэгээ яг зам тойрны юм уугийнхаа сайдын үед сайд нэр үед бас хоёр дахь гарцыг гаргая гэж одоо таван толгой чойр чиглэлийн замыг улсын чанартай зам болгосон. Тэн дээр ихний ээлжинд бол концессор хийх гэж юмуд явж байгаа тэр нь цуслагдсан. Одоо бол энэ дээрээ бас нэг тийм санхүүжилт авах юм маань олвол цаашдаа энэ хоёр урсгалч юм болоо биенийгээ тэгш аваа явчих юм болцоотой юм биш үү гэдгийг бас энэ хэллий. За гишүүд асуулт асуулж хариулт авч дуслаа.